За нэг сонсогчтой өдрийн мэндийг хүргэе. Улаанбаатар хотод 14 цаг 10 минут болсон байна. Ингээд 2024 оны 10 дугаар сарын 24-ний гайхмараа хөө нэвтрүүлэг хүрэхэд та бүхэн түрхэд бэлэн боллоо. За гайхмар сонирхолтой мэдээллүүд хүргэхээр студид аригун болон анжиган нар та бүхний бүгд мэдээлэл хүргэхээр суугаа бол студийн найруулагчаар хангар ажиллаж байна. За өдрийн мэнд хүргэе аригуна. Өдрийн мэнд танжгаах. За манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Prime Meat брендинг Prime чанартай үхрийн мах за мөн Монголд үйлдвэрлсэн амьдралын зөв хөвшил айдент шүдний сойц хамтран ажиллаж байна. За өнөөдөр бол пүрв гариг аа. Пүрв гаригт бид нар юу ярьдаг вэ гэх юм бол пүрв гаригт бид нар технологи гэдэг сэдвээр ерөнхийдөө ярьдаг. За энэ 7 хоногийн хувьд бол бид нар өндөр настай гэдэг тодтгэлийг авсан байгаа тийм үү. Тэгэхээр өнөөдрийн бид хоёрын ярих сэдэв бол хамгийн өндөр настай технологиуд гайхамаара хогч. За ийм сайхан нэвтрүүлгийг та бүхэндээ хүргэх нэ. Өндөр настай технологи. За ер нь бол хүн төрөлхтөө анх үүсснээсээ хойш бол магадгүй хамгийн анхны технологи бол галаа манад суух ёстой гэдгийг мэдсэн үйл явц. Тэ? Анх бол хүмүүс галгүй байсан. Махаа ч юм уу, юугаа ч түүхээр нь идж хагаад. За аянганаас ч юм уу гарсан галыг за энэ бол хэрэгтэй юм байна. Магадгүй аянганаас гарсан галын төмөрт өртсөн махыг идчих үзээд а энэ гэж хэдүүл илүү гоё юм байна гэдгийг ойлгосон баг. За тэгэд аянганаас тэр гал гэдэг зүйлээс бол амьтад айгаад байгаа. Зэрлэг амьтад айгаад байгааг ойлгоод за нөгөө өөрсдийг нь барьж идээд байгаа зэрлэг амьтдыг айлгахад бас гал хэрэгтэй гэдгийг ойлгоод галаа манаад ээлжэлжээр галаа манаад галыг унтраахгүйгээр ингээд аянганаас гарсан төмөрнөөс нэг гал авчирч урдаа тавиад одоо агуухаа өвдөнд тавиад тэрийг ингээд 24 цагаар манаад байж ах хэвээр гэдгийг ойлгох үйл явц бол бидний хувьд анхны одоо маш том дэвшил байсан баг. Тийм үү? За гээд ингээд одоо энээс цаашаа бол бид нар ингээд явсан. За хоёр чулуу хооронд нь үрхлээр гал гарч болох юм байна гэдгийг ойлгосон үйл явц бол бас л том технологи байсан баг. За тэгэхээр бид нар бол ийм нэг аз эзний зүйлийг бол ярих гайгүй. Өнөөдрийн хувьд бол бид нар хамгийн эрт дээр үеэс эхлээд хүн төрөлхтний амьдралыг өөрчилсөн тэр технологиудын талаар ярих гэж байна. За аригун бас адилхан яг энэ сэдвээр л ярих гэж байгаа тийм ээ. За тэгэхээр бид хоёрын та бүхэнд хүргэх гэж байгаа мэдээллүүд маш их таалагдана гэдэгт бол их ихтэй байна. За эхний за миний эхний ярих зүйл бол дугуй. За дугуй гэдэг зүйл одоо бол бид нар дугуй гэдэг зүйлийг ингээл байжил байдаг зүйл гэж ойлгосон. Яа жижиг нас 2 настай 3 настай хүүхэд ч дугуй тойргийг зураад те энэ дугуй гэдэг ямиг бол хөлөөрөө чийвэл унаад явж болдог зүйл гэдэг ингээд ойлгохдаг болсон. Гэхдээ хүн төрөлхтний түүхэнд энэ дугуй гэдэг зүйлийг олохоос өмнө бол жишээлбэл бид нар тэргэндээ гурвалжин юм уу дөрвөлжин дугуй хөлжсэн. Тэргэнд. Ягаад гурвалжин юм уу дөрвөлжин дугуй хөлжсэн? Одоо зарим газар уулын уулархаг бүст бас гурвалжин дугуйг ашиглаж байгаа. Ягаад гэвэл энэ нөгөө нэг бөрөнхий дугуй бол буцаж ухраа юу гэдгийг буцаж татаад байдаг өөд газар. А гурвалжин дугуй бол нэгэнт л тэр гурвалжин даваа тапгээ буучих юм бол буцах таталт байхгүй үхэр нь амарч идэг гэдэг ч юм уу те. Тэгэхээр энэ бас давуу талтай байсан. А тэгтээ бид нар бүр дугуй буюу энэ одоо wheel гэдэг зүйлийг олсноор бол хүн төрөлхтний амьдрал бол үнэхээр өөрчлөгдсөн. Дугуйг зохион бүтээх түүнийг хэрхэн ашиглах талаар суралцах эхний алхамаас эхлээд маш олон дэвшлиг олж харсан. За нөгөө термэрм юу гэдгийг те энэ ингээд дугуйтай холбоотой юм. За энэ дугуй гэдэг зүйлийг ашиглаад явжгаад энэ дээр нь араа хийж болох юм байна гэдгийг ойлгох цагаас эхлээд бид нар усны болон салхины хүчийг ашиглаж эхэлсэн ч гэдэг юм уу те. Ингээд зөндөө зүйлүүд бид нар эхэлсэн. За энэ дугуй болон араа гэдэг зүйлэн дээр тулгуурлаад нөө үйлдвэржилтийн хувьсгал гэдэг юм бий болсон ч гэдэг юм. Ингээд зөндөл юм байна л да те. За мэдээж тэрнээс гадна зөндөл юм би нөгөө нэг уурын хөдөлгөөр мөдөлгөөр гэж өчнөл юм байсан л баг л та. За тэгвэл энэ дугуй гэдэг зүйлийг бид нар хизээ анх нээсэн юм бэ? Магадгүй бид нар 4000 манай эртний өмнөх 4000 онд энэ дугуй гэдэг зүйлийг зохион бүтээгээд яг боддоор энэ цүү ёсоор нь ашиглаж эхэлсэн гэж үздэг юм байна. Цүү ёсоор нь ашиглаж эхэлсэн. Одоо бид нарыг ашиглаж байгаа хэмжээнд ашиглаж эхэлсэн. Тэрнээс өмнө дугуй гэдэг зүйлийг мэддэг байсан уу? Мэддэг байсан. Жишээлбэл нөгөө нэг агуун зурган дээр нарыг дугуугаар л төрсөлж ирсэн.
Тий, сарыг дугуугаар л дүрсэлж ийсэн. За гэх мэтэр одоо амтны нүдийг дугуугаар дүрсэлж ийсэн боловч энэ дугуй зүйл гэдэг зүйл нь бидний амьдралыг ингээд өөрчлөх юм а гэдгийг. Энэ энийг ингээд тэргэнд хийчих юм бол бид нар илүү хурдан хол замыг тоолох юм байна гэдгийг ч гэдэг юм уу. Энэ зүйлийг бол бид нар Месопотамигийн үед л ойлгосон баг. За Месопотамигийн үе гэдэг бол манай эртний өмнөх 4000-аад оныг хэлж байгаа. За энэ үед бол бид нар дугуй гэдэг зүйлийг цөөхөөр ашигладаг болоод эн чинь манай одоогоос бол 6000 гаруй жилийн өмнө гэсэн үг шүү дээ. За ингээд ерөнхийдөө хүн төрөлхтний амьдрал илүү хурдан хөгжиж эхэлсэн гэж ойлгож байна. Аа. За. За технологи гэхээр бит технологиос гадна бас юм тэмдэглэх технологиуд гэж жишээ нь бийж болж байгаа юм. Өнөөдөр чинь дөрөвдүгээр өдөр л дөө. Дөрөвдүгээр өдөр гэдэг бол 7 хоногийн 7 хоногийн 4-р өдрийн тухай ярьж байгаа шүү дээ. Гэтэл 7 хоног гэдэг хаанаас үүссэн юм бэ гэдэг чинь бас л эргээд Месопотамиагийн Бабилончуудаас ихтэй гэж ярьдаг. За тэр үед бүр одон орон хөгжсөн. Хүмүүс ер нь их их юм олж чадхаараа юм гэх юм уу? Сониуцсан хөдөлгөр ерөөсөө тэнгэр лөө хардаг. За энэ тэнгэрт байж байгаа 5 төрлийн од нь бусдаас өөр хөдлөд байгааг анзаараад харцсан. Тэгтлээ их одоо одод тэнгэрийг харцсахдаг гэсэн нөхдөд байгаа хэвгүй юу? Кино байхгүй, телевиз байхгүй, интернет байхгүй тийм. Тэгээд хамгийн гол нь энэ Месопотамийн үе юу энэ Вавилончууд яагаад ингэж их нээлтүүд хийсэн гэхээр нэг хэсэг факс Месопотами гэж байсан. Месопотамигийн амар амгалангийн үе гэж байсан. Тэр үед бол нэгэн дайн дайсан ингэж ирэхгүй байгаа учраас тийм. Нөгөө дайтах аюулгүй байгаа учраас хүмүүс илүү олон зүйлд сонирхлоо хандуулж эхэлсэн байж тээ. Тэрний нэг нь бол энэ одоо орныг харах. Одоо орон. За тэгээ тэр 5 тустай одыг энэ бол өөр окторгон бит байна гэдгийг мэдээд за тэрэн дээр окторгоо тэнгэрт дэдэг 2 том битийг нэмээд 7 өдрийг зохиосон байдаг. За одоо тэрийг нүртэл одоо хүртэл бид нар одоо ингэж ашиглаж байгаа шүү дээ. Нар сар тэгээд одоо нөгөө гаригууд те гаригууд нэмээд 5 гаригууд нэмээд ангарах сугар бархас байд. За тэр нь одоо төв санскрит лөө бод яг тэргээрээ буудаг. Яг тэр дарааллаараа буудаг. Одоо даваа гариг гэвэл яг л юу юм сарны тухай ярьж байна гэдэг нь ойлгомжтой. Одоо англ дээр бүхдэл Monday буюу мун гэж яддаг. Гих мэдтэй юм байдаг. За тэгэхээр нэм гариг бол Sunday буюу нарны өдөр. Тэгэхээр юу хэлэх гээд байна вэ гэхээр энэ одоо хуанли буюу календар гэж яриад байгаа. Тэмдэглэж байгаа өдөр судруудад тэмдэглэдэг технологи бол за хамгийн бодит баттай бид нар мэдчихэв Бабилон буюу 4-6000 жилийн өмнө байгаа л тэрнээс өмнө хизээ бид нар тэмдэглэж исэн баттай баримт байгаа юм бэ гэдэг дээр Ласко гэж агуу олдчихсон. Ласко гэдэг агуу тийш үү Ласкогийн агуу. Ласкогийн агууд нэгэн сонирхолтой зураг байдаг. За Ласкогийн агууг агууд төр тэмдэглэсэн цэгүүд байдаг. Энэ ямар очиртай энэ ойлгомжгүй юм. Цэгүүд байгаад байдаг. За энэ цэгүүд нь ерөөсөө юу юм аа? Өдрүүдийг тэмдэглэж ийжээ гэсэн онол бол байдаг. Тэгэхээр хэрвээ Ласкогийн агуу үнэхээр өдрүүд тэмдэглэж исэн одоо хуанли маягаар ашиглаж исэн бол 21,000 жилийн өмнө бид нар ингээл өдрүүдэд тэмдэглэдэг юм хүмүүс байжээ гэж үзэж байна. А ер нь бол түгээмэл дэлгэрсэн одоо тооцоогоор л манай эртний өмнөх 8,000 жилд одоо соёл иргэншлүүд, суурин соёл иргэншлүүд бий болж байгаа та ялтчгүй л өдрүүдэд тэмдэглэж исэн байна. Календар буюу хуанли гэдэг зүйлийг одоо ашиглаж исэн байна. За энийг ашиглахдаа гол төлөв одоо бэлгийн тоол гэд бидний бас яг ашигладаг сараараа өдөр хоногуудад тоолдог байжээ гэсэн тийм ойлголттой юм. Тэгээд 1582 онд бид нар Григорийн тоол руу шилжсэн. Одоо бид нар яг ашиглаж байгаа 365 хоногтой 4 жилдээ нэг удаа өндөр жилдээ байдаг энэ тоол Григорийн тоол те. Тийм. За календар дээр бол өстэй ярих юм бол 80-аар байна. Зөвхөн саяны тэр Ласкогийн агуу гэдэг бол хүн төрөлхтний соёлын өвд бүртгэгдсэн. Ерөнхийдөө хүүнэгдлийн үеийнхний энциклопед гэж нэрлдэг. Одоо бол бүр хүн орхиг хориглосон шүү дээ. Хүн орхиг хориглоод зөвхөн эрдэм шинжилгээний судалгаанд ашиглана гэдээ хайцсан Францд байдаг агуу мөн бидтэй тийм. За тэр агуу бол үнэхээр гайхалтай. Бид нар одоо бидний хэрэгжилж байгаа энэ Григорийн тооллоос өмнө бол ихэнх улсууд юурийн тоол гэдэг тоолтой байсан. Юулийн тоол гэдэг тоолтой байсан. Юулийн тооллоос улс орнууд ингээд нэг нэгээрээ за хамгийн эхлээд Ватикан болон Ромууд бол Ромчууд Григорийн тоол руу шилджсэн бол дараа нь Англичууд гэдэг ч юм уу ингээд Францчууд гэдэг ингээд явж хаад хамгийн сүүлд шилджсэн улсуудын нэг нь Орсууд байдаг. Орсууд эннээсээ болоод Олимпиад 14 хоногаар хоцорч очсон. 11 хоногаар хоцорч очсон гэж өнөөгөө байдаг. За тэр нь болох төр нөгөө нөхдүүд нь Григорийн тоолдоор
Олимпо зарамчаад байгаад аврагууд юудын тоглолтоор оцсон чи 11 хоногийн дараа оцсон. Яг тэр үед нь 11 хоногийн л зөрөөд гараад байсан. Тэрнээс хойш ахаад нилээн удцсан байсан учраас баг 12 хоногийн зөрөөж гарцсан байсан юм шиг байгаа. Тэгээд ийм юмнууд байдаг. Тэгээд одоо бид нар энэ хэрв календар гэдэг зүйл байхгүй бол бид нар өнөөдөр пүрэв гаргаа яаж мэдэх юм? Тэгээ өнөөдөр энэ 2024 өдөр оноо яаж мэдэх юм те? Тий, тий. Одоо бид нар манай эртний өмнөх 6000 8000 жилийн өмнөх ярьж шít анхны календар гэдэг. Тэрийг бид нар яаж ойлгох юм гэдэг их нарийн те? Хүн ер нь ингээл цуглаж явснаасаа эхлээл цаг тооллын технологиудыг ашиглаж гисэн ойлгомжтой байна л да. Тэр нь бол тэгээд буудаг нь календар. Янз янзын календар байгаад одоо жишээлбэл бид нар Григорийн тооллыг ашигладаг мөртлөө бид нар хажуугаар нь сарны тоолл буюу тэгээ одоо хоёр юу ашигладаг шүү дээ. Ярьдг үлээ Монгол зурхаан тооллоо бол бас давхар ашигладаг. За төгс буинт гэж яддаг. Төгс буинтээр бол бид нар жишээлбэл цагаалж ах жишээ нэ. Тэгээ хаврын тэргүүн сар буюу шинэ жил хоёр тэмдэглэдэг, гуравч тэмдэглэдэг ард түмэн гэж ойлгож болно шүү дээ. Нэгдүгээр бид нар Европын тооллоор, Григорийн тооллоор 12 нэг сарын нэгэнд шинэ жилээр тэмдэглэдэг. Дараа нь бид нар төгс буинтын зурхаагаараа цагаан сараа тэмдэглэдэг. Тэрний дараагаар манай казак түмэн болохоор 3 сарын 22-нд Наурыз гэдэг дахиад хаврын баяр гэж шинэ жил тэмдэглэж идэгтэй гэх мэт. Одоогоор хүн төрөлхтөн маш олон ухаанлыг ашигласаар л байна. Яг ингээд бүгдээрээ Григорийн тоол дээр нэгдсэн байгаа боловч одоо жишээлбэл энэтхэг Балб Мьянмар за Балб ордук байгаа. Энэтхэг Бангладеш, Мьянмар, Хиттийн зүүн өмнөд мужууд бол бас нэг энэтхэгийн ямар юмны нарны тоолч үлээ нэг тийм ашиглаж байгаа жишээ. 4 сард ч үлээ 5 сард шинжилнэ эхэлдэг. Гэхдээ ингээл янз янз юмнууд ашигласаар л байгаа шүү бас. За баярлалаа. За манай нэвтрүүлэгтээ Prime брендийн чанартай өхөр юм ах, Prime чанартай өхөр юм ах хамтран ажиллаж байна. За эцний цаг боллоо. За ер нь бол би бас нэлээд тооцож үзлээ. За. За хөдөөнөөс ингээд авахлаар чинь би ч одоо ингээд ганцаархнаа болчлоо. Ганцаархнаа байна те. Тэнгүүд би өхөр бол идчих чадахгүй. За тал өхөр авъя гэсэн чи тал өхрөө ч идчих барахгүй юм байна. Тэнгүүд би бол энэ Primeit гэдэг энэ брэнд өхрийн алгалсан амттай махыг эцний зориулалтаар багц болгон танилцуулж байгаа юм байна. Аа. Иннээс авчхул би яг өөрийнхөө идэхэд хангалттай дараа нь ингээд нэг илүү гараад ахаргүй ийм тэг гарал үүсэлэн тодорхой байна. Ирүүл байна. За дээр нь чоо шинээрээ ирэх гэж чинь те. Үйл төрийн стандарт орчинд бүлтгсэн тул хамгийн цэвэрхэн байх ийм магадaltaа маха авчихыг гэж байгаа. Аа. Тий. За эвдэж чичгэлсэн тул хөргүүлж авсан маха шууд л хөлдөөгчтэй байрлуулчих нь хэсэг бүрийг нь вакуум савласан тул махыг хуршаахгүй үргэлж шинэ байлгана. Мөн зах зээл дээрх энгийн үн ханштай уялдсан үнийг санал болгож байгаа гэж байгаа. Тэгэхээр амар гоо зүтэй. Та нэг актер их хүнтэй юм авчиж байгаа болов уу гэж бодох хэрэггүй гэж байгаа. Чи чанартай бүр зориултын өхөр юм ах штэ тий. Монголд одоо бас тусгай аргаар боловсруулсан энийг нь зах зээл дээрх энгийн үн ханштай уялдсан үнийн санал гэхээр бас их боломжийн үнийн санал гарал санал болгож байгаа юм байна. За Prime-д өхөр юм ах нь Хинтийн аймагт өхөр бордох ажгүй мах боловсруулах үйлдвэр ухаалаг газар тариалан бүхий хөдөө ажгүй цогцлбор юм байна. Цогцлборт бэлтгэгддэг юм ах. За өхрийн ажгүй тогтмол 50,000 өхөртэй бөгөөд бэлчээрт идэшилсэн баг залуу өхрийг малчтаас хүлээн авч 150 хоног тэжээсний дараа олон улсын чанар стандарт эрэл ахуйд нийцсэн өндөр зэрэглэлийн өхрийн махыг зах зээлд гаргадаг. Инснээр жилийн аль ч үйлдвэрлэлд шинэ пижэлээ алдаагүй ам чанартай шинэ мах худалдан авах боломжтой болж байгаа юм. За би нөгөө нэг ичнийх нь 3 төрөл байгаа нь. SML гэж байгаа юм. Эс вакцин 33 кг-тай. За энэ 610,500 төгрөг. За над шиг амтнд бол баг энэ таарчин дөө. Эм вакцин 66 кг-тай 1,118,000 төгрөгийн үнэтэй юм байна. За Эл вакцин болохоор 99 кг-тай 1,732,500 төгрөг байгаа. За ингээд энэ айл хэрийн байнгын хэрэглээг шууд бэлтгэсэн байгаа. Та хүссэн вакцаа сонгоод гэртээ хөргүүлээд авчихна. Аа. Тийм гэрт чинь хөргөөд өгч. Тэгвэл бүр амар юм. За би зүгээр Эс вакцаа сонирхож үзлээ л дээ. За хааны цул 3 кг. 3 кг гинэ. Энэ нь 2 ширхэг юм байна. Гойны цул мах 3 кг-тай 2 ширхэг, өвчүүний 2 хормоо 2 кг-тай 1 ширхэг, ястай хавар 2 кг-тай энэ нь 3 ширхэг юм байна. Тэгээ буюу 6 кг, ястай сэр 3 кг-аар, ястай өвчүү 2 кг-аар 2, ястай шаант богтос 2 кг-аар байгаа. Машинтсан мах 2 кг.
За ингээд хэрцсэн мах 2 кг гээд нийтдээ 33 кг. Оо би бүр бууз хийсэн ч болж байна, уушгүй хийсэн ч болж байна. Хэрцсэн бага авчраад шүл хийгээд идсэн ч болж байна. За тэгэхээр идэж авах гээд хаанаас яаж авахыг мэддэггүй хүмүүс байгаа. Аль нь зөөлн чанартай ялгаж чаддгүй, эвдэж чадахгүй, бас таньдаг малчин олдохгүй гээд бас тийм асуудалтай хүмүүс олон байгаах. Тэгэхээр яаж Prime Meat брэндийн үхрийн махнууд гарал үүслэн тодорхой эрүүл ахуйн чанар стандарт нийцсэн хамгийн гол нь зөөлөн амттай энэ махнууд байгаа шүү. Тэгэхээр нэг сэтгэл өншгөө. Над шиг маха хаанаас авахаа мэдэхгүй эргэлзээд байдаг хүнд албан ёсны найдвартай гадраас худалдаж авахд амар байлаа. Эвдээ жижиглээд нэг нэгээр нь вакуумдсан болохоор хөргүүлж аваа шууд л хөлдөгчөндөө хичгсэн үнийн хувьд боломжийн байсан гэж. За та бүхэн Prime төхрийн махыг Imart, Nomin, Sansar зэрэг бүх бүс супермаркетаас авахаас гадна Сарул, Ихнайд зэрэг хүнсний захуудад худалдаалж байгаа тэмцээнээс авч болох юм байна. За хэрэг багц захиалахыг хүсэх юм бол 80-10-95-99 гэдэг утсаар холбогдох нь байна. 80-10-95-99. За тэгэнгүүт танаа гэрт чинь үргээд өгчихнө шүү дээ. За дэлгэрэнгүйгийн ингээд юу багтж вэ гэдгээ харин итер гээд бичлэг л байгаа байлгүй дээ. Тэгэх юм бол Prime Eat гэд. За Prime Eat 2 нь цугтай юм байна шүү. Prime гэчихэд хойдолт нь ат гэж биччихсэн гэсэн үг. Тэгэл сошиал хуудасаар нь ороод илүү дэлгэрэнгүй аваарай. Бидэнтэй хамтран ажиллаж байгаа Prime Meat брэндийн Prime чанартай өхрийн мах та баярлаа. Баярлаа. За. За өнөөдрийн битүүрийн ярьж байгаа сэдв бол эртний технологиуд хамгийн өндөр настай технологиуд дэлхийг яаж өөрчилсөн энэ технологиудын талаар ярьж байгаа. За тэгэхэд дугуй календарьны дараагаар бидтрийн амьдралд маш их одоо томоохон өөрчлөлт орулсан нэг зүйл бол луужин гинэ. Луужин. За луужин. Луужин зохион бүтээгдснээр хүн төрөлхтөн хөдөлж эхэлсэн гэж болно. Аа. Тий, ойрхон зур арлруулал явдаг байсан бол одоо дэлхийн хязгаарт хүрж үзье. Нөө нэг дөрвөн зан дээр байдгийн бол тэр зааны төгсгөл дээр нь очихлаар яад юм бэ? Ус шууд доошо унцдаг юм байна уу юу үзье гэж. Ийм зориг зүрх орж эхэлсэн. Инкснэр бол бид нар дэлхийг илүү том болгосон. Илүү том болгосон буюу оо энд чинь ийм өөр газар байна. Энд ийм өөр газар байна. Ингээд бид нар дэлхийн төгсгөлд хүрсэнгүү шүү. Гэж явж хагаад нэг мэдсэн чинь л дэлхий бөөрнх юм байна. Би явсан газар та буцаа хүрээд ирлээ гэдгийг ойлгосон. Тэ мэ? За дэлхий бөөрнх их чинь нэлээ өмнө тогтоодсон л байсан л да. Гэтэл хин нэгэн хүн тойрох хэрэгтэй байсан. Ингээд энэ луужин гэдэг зүйлийн тусламжтайгаар бол бид нар энэ холын далайн аяллуудыг бол хийж чаддаг болсон гэж ингэж ойлгож болно. Эртний луужингууд ихэвчлэн хятадд хийгдсэн байдаг юм байна. Ихэвчлэн хятадд хийгдсэн байдаг. За юу гэхээр энэ лоудстоун гэдэг ийм чулуу байдаг юм байна. Байгалийн гаралтай. За энэ өөрөө магниттай чулуу. Одоо энэ соронцтой чулуу байхгүй. Энэ өөрөө лоудстоун гэдэг нь. Лоудстоун гэдэг нь болохоор яг бүтэн соронц биш. Гэхдээ баг зэргийн соронзон таталцалтай ийм соронц чулуу байдаг. За энэ чулууг ашиглаад манай эриний өмнөх 200-аад оны үед бол анхны энэ нөө нэг бодтоор ашиглаж болох ус луужин хийсэн юм байна гэж ингэж үзэж байгаа. Манай эриний өмнөх 200 оны үед. За ингээд энэ чулуу бол яадаг вэ гэхээр нөөрл нөө соронзон орныг сайн ойлгоогүй ч гэсэн энэ чулуу зөвхөн нэг тишэл заагаад байна гэдэг. Заана гэдгийг ойлгоцсон. За ингээд энэ бол хаач очсон ийшээ зааж идэг учраас ингээд нөгөөдхөн дээрээ тулгуурлаад замныхаа багцааг олдог болсон. Тийм. Ингээд одоо эн чинь манай эриний 1050 он хүртэл бол ер нь энэ луужингаар бид нар явлаа штэ. Сексистент итэр чинь бол 1050 оноос хойш гарч ирсэн байна штэ. Манай эриний 1050 оноос хойш. Тэгэхээр манай эриний өмнөх 200 оноос эхлээд манай эриний 1050 он хүртэл бол бид нар энэ луужин гэдэг зүйлийг ашиглаж ирсэн. За тэр сексистент гэдэг нь болохоор одны хөдөлгөөнөөр баримжаалж зүг чигээ олдог нарийн инженерийн ухаантай нөхдүүдийн бас эрдэм сурж иж ашигладаг байсан багчаа. Тий. Зөв дөрөв календарт ирсэн бол одоо бид нар яг анжигаахын сайн хэлсэн үгийг ашиглах гэж байна. Инженер гэж. За анхны баг инженерчлсэн календарч гэж хэлж болох ийм одоо бүтээгдэхүүнийг бүгд төр харах гэж. За зарим хүмүүс энийг анхны компьютер юм шүү гэж ярьдаг. За анхны компьютер хизээвэ, компьютертэй төстэй зүйл хизээвэ гэж та сонирхож байгаа бол хэрвээ та 100 жилийн настай гэж бодож байгаа л үгүй юм байна. 2000 жилийн настай ийм механизм байна. За энэ бол манай эриний өмнөх 87 онд
бүтээгдсэн ийм механизм. За энэ механизмыг антикетер механизм гэж нэрлэдэг. Аа, за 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 за. За антикетер механизм гэд 2000 жилийн өмнө ийм зүйл бүтээж ирсэн. Энэ одоо юу юм болоо гэж бодмоор. За энийг бол за зарим талаар аналог компьютер гэж хэлж болно. За гэхдээ яг юунд зориулагддаг байсан бэ гэхээр тодорхой грекуудын тодорхой өдрүүдийг 30 төрлийн араатай дотроо Тэгээ энэ яах ёстой байсан бэ гэхээр одоо юуны оддын хөдөлгөөнүүдийг даган дуурайх за бас зарим одоо баяр тэмдэглэлт өдрүүдийг нь сануулах юм зоригтой механизм байсан байгаа юм. За. За тэгээд энэ олимпийн одоо жишээ нь өдрийг сануулах зориулттай юм төхөөрөмж одоо зургийн бүгдээрээ харуул юм. Тэгэхээр чинь эртний олимп гэж байгаа тийм. За одоо тэдний өдрийн дараагаар олимпийн чинь өдөр болох гэж шүү гэж сануулдаг. Тийм. Нэг үгээр бол одоо автомат календар байж дэ. Тийм тийм автомат календар механизм болгочихсон. За ийм төхөөрөмж байгаа. Энийг нь одоо бас эрт 2000 жилийн өмнө бүтээж хэлсэн гэхээр гайхамшигтай. Одоо зургийг манай найруулгач бас үзүүлэх бах антикетер механизм гэдэг ийм сонирхолтой зүйл байдаг. За энийг бас зарим одоо хувилдааны онолчид бүр эртдэр үед бас одоо шал өөр ин яг ийм нарийн ухаан байсан байна. Энэ бол хүн бүтээгээгүй байх магадлалтай. Тэр үед одоо харгаригчд харгариг одоо бүтээсэн юм биш үү гэж бас ярьдаг, ярианы сэтгэл болдог юм. Тийм тийм. Одоо зург нь гарч ирж байна. Тийм, яг энэ бол нөө нэг хадгалагдаж үлдсэн зарим хэсгүүд. Зарим хэсгүүд. Одоо бидний үед хүртэл хадгалагдаж ирсэн. За тэгээ энийг бол нөө яг хуультайны онолынхан бол ингэдэг штэ. Усан доогоор шомбдог усан онгоц байсан. Тэрний хэсэг юм аач гэдэг. Зарим нь болохоор энэ бол нөө нэг сансраас буудаг ийм нэг төхөөрөмж байсан. Скол компьютер байсан юм уу? Энэ харьцангийн компьютер байсан юм уу гэж ярмаар ийм сонирхолтой механизмыг манай эртний өмнөх 97 онд бүтээж өгчээ. Гэхдээ энийг түгээмэл дарсан ерөнхий ойлголтноот энэ бол ерөөсө өдр хоногийг тэмдэглэх, оддын хөдөлгөөнийг анхаарах, харах, тодорхойлох, дээрэс нь магадгүй зарим тэмдэглэлт өдрүүдийг сануулгах зорилготой. За нэгэн төрлийн бас юу юм да? Одоо сэрүүлэг гэж ярьдаг тийм сануулгах ийм төхөөрөмж байжээ. За энэ бол үнэхээр агуу төхөөрөмж байсан. Энд 30 гаруй хүр дээр те ингээд нарны хөдөлгөөнтэй тааруулаад тэр хөрднүүдэд тохируулсан. Одоогийнхоор бол цаг л байна шүү дээ. Ер нь бол механик цаг. Механик цаг. За компьютер ч гэж хэлж болно зарим талаараа те ингээд харахаар. Механик цагны л одоо анхны хөвлөр нь гэх юм байна шүү дээ. Гэхдээ жилээр нь заадаг. За тэгэд хадгалагдаж үлдсэн анжгайх маань бас яг чухал юм ярил. Энэ хадгалагдаж үлдсэн хөвлөр нь тэр үед ийм юм бүтээж исэн болоо өөр юу бүтээж исэн болоо юу хадгалагдаж үлдээгүй бас ямар технологи гэсэн болоо гэхээр гайхамшигтай санагдчихээн тий. Тэр бол үнэхээр гайхалтай. За дараагийн технологи. За миний ярих гэж байгаа дараагийн технологи бидний амьдралыг өөрчилсөн зүйл юу юм бэ гэвэл цаас. Аа цаас. За одоо бид нар цаасгүйгээр одоо юу гэдэг юм амьдралаа төсөөлөхөд үнэхээр боломж байхгүй болсон. Бүх зүйл цаастай холбогддог. За ялангуяа одоо бидний энэ нөгөө нэг инженеринг гэж яриад байгаа энэ инженерийн ертөнц чинь юун дээрээс эхэлдэг юм бэ? Начир дээрээс эхэлдэг байхгүй юу? Тий, эхлээд зураг зурна шүү дээ. Эхлээд зураг зурна. Эхлээд зураг зураад зурган дээрээ бид нар тэгээд тооцоолол хийсний эцэст бол энэ бүтээн байгуулалт болж гарч ирдэг. Зевсэг болж гарч ирдэг. Нөгөө нэг барилга болж баригддаг те. Ийм учиртай. Тэгэхээр энэ зураг гэдэг юм их жишээл бол юун дээр бид нар зурх юм? Цаасан дээр л зурна. Цаас гарч ирснээр бид нар тэдэн жилийн өмнө ийм үйл явдал болжээ гэдэг түүхэн одоо баримжаа тавсан. За тэдэн жилийн өмнө одоо юу гэдгийг юу лээ эн чин арабт төдөлөө харгаргийн хөлгүүд олдсон ингээд нисэж байгаа зургийг ингээд зураад үлдээсэн байдаг чинь грекд ч үлээ. За тэр хавцаа ингээд зураад үлдээсэн байдаг. Тэр цаасан дээр зурж үлдээгээгүй бол бид нар итгэхгүй. Итгэхгүй байна. Юу гэхээр тэр ингээд айгүй бодиттой зурсантай. За ийм юм байж байгаад ингэсэн жад хэлбэртэй юм явсан авсан итэр гээд айгүй нарийн штэ. Гэх мэт. За тэгвэл бид нар одоо өнөөдөр бол тэмдэглэлийн дэвтэр ч гэдэг юм аа наалт ч гэдэг юм уу. За өдөр тутамд тэр байдгаа бид нар бөхсөн хүртэл цаасаар ичж байгаа штэ. Яг үнэндээ. Тэгээ энэ бүхийг зүйл бол манай эртний өмнөх 3000 онд анх одоо үүсэлнэ эхэлсэн гэж ингэж эрдэмтэд археологчдод бол тооцолж байгаа. Эртний египтчүүд цаас бүтээхтэй папирус гэдэг ургамлын одоо энэ нөгөө нэг юг папирус гэдэг ургамлыг хатаагаад тэрийг ингэж дэвтэж хагаад буцааж шахаад ингэж одоо анхны цаасны эхлэлийг тавьсан гэж үздэг. За тийм учраас энэ папирус гэдэг бол одоо нөгөө англи paper гэдэг үгний чинь эхэлнэ. Paper гэж нэрлэдэг байгаа шүү дээ.
Тэрний эхлэл бол энэ папирус гэдэг ургамлын нэрнээс эхэлтэй гэж ингэж үздэг байгаа. За, папирусын тууцыг хооронд нь сүлждэг гэж байгаа. Тэгээд тэрийг хатаагаад за нилээ юм нэг хатуу ингэж болгож жоод шахдаг. Шахдаг. Ингээд бол эхний папирус буюу одоо нэг юм үүсэн бөглөр хүл юм байсан юм шиг байгаа. Миний бодож байгаагаар бол ингээд тэрэн дээрээ бол ингээд шахагдаад нилээ юм нэг төвшөнтэй олцсон учраас тэрэн дээрээ юмнуудаа бичдэг. За тэрэн дээрээ одоо тэмдэглэл юм үлдээдэг юм байсан. За цаасны өмнө бол модны хальсан дээр ч гэдэг юм уу үүсэн дээр за тэгээд тэрнээс гадна одоо бид нар ч манай Монголд хэрглэж ирсэн үнсэн самбар гэж байгаа штэ. Үнс тавьжгаад жоохон тостой тостой юм хавтан дээр үнс тавиад за тэрэн дээрээ бичээд за тэгээд багштай шалгуулсны дараа боллоог өнгөд арилгаа дараагийнхаа бичдэг те үнсэн самбар ч гэдэг юм иймэрхүү зүйлүүд явжсэн. За папирус 3 манай эртний өмнөх 3000 онд юм бол за үнтэй зэрэгцээ шахам оршдог нэг зүйл бол хятадд цаасыг бий болгосон гэж. Хятадууд бол бас одоо ийм нэг нарийн модны нарийн одоо дотор гэж байгаа юм чинь одоо зөөлөн идэх юм уу та тэрийг гаргаж ирж хатаагаад тэр хатаасныгаа бол мөн нэг бүрчил нь унтгалж хагаад усанд уусгаад тэгээд тэрийг нэг давцанд оруулж хагаад нарийн шүүлтүр олсон шүүлтүрээр гаргаж ирээд тэгээд олсон шүүлтүрээр гаргаж ирснийг наранд тавьж хатаагаад тэгээд хуулаад авангууд цаас шиг тий одоо бүдүүлгий цаас шиг юм гарч ирж байгаа. За тэгвэл энэ амар үнэтэй байсан гэж тухайн үед маш үнэтэй байсан. Зовд юм биш үү те би бичлэг мэдлгүүдийн интернетээр үзсэн. Маш үнэтэй байсан. За энэ бол хятадд гарч ирсэн цаас бол бүр орчин үеийн цаасны эхлэл шүү. Зөвхөн тэр эртний манай эртний өмнөх 3000 оны папирус бол зөвхөн эртний цаасыг орлосон анхны л бүтээгдэхүүн. Тий. Тэр байтугай монголчуудын авдаг татвар дотор цаас гэж байсан байгаа шүү. Монголчууд хятадуудаас татвар авдаг байлаа шүү. Тэрэн дотор нь тэдэн толгоо ч гэдэг юм уу тэдэн цаад юу гэдэг юм одоо нэг хэмжээстэй л байсан байлгүй дэ цаасыг ингэж юугаар авч ирсэн байдаг татвартаа багтааж авдаг байсан байх юм. Тэгэхээр цаас бас манай 13 дугаар зууны ноёрхлын үед ч гэсэн цаас бас чухал зүйл байж тэ. Тийм. За дараагийн танилцуулах чиг технологи ийм юм байна. Хүн хамгийн их үйлдвэрсэн зүйл юу вэ? Одоо хүний хамгийн их үйлдвэрсэн зүйл юу вэ гэж асуувал жийл болгон бид нар хэрглэж байгаа уснаас ч их нэг юм үйлдвэрлэл тийм ээ. Энэ бол цемент зуурмаг гинэ. Аа, бетон маш их бетон зуурмаг. Цемент, цемент. Одоо харагд юм байна. За. Жийлдээ 30 тэрбум тон одоо цемент зуурмаг одоо бетон зуурмаг бид нар гаргад юм байна. 30 тэрбум тон гэдэг бол тун удахгүй бид нар дэлхий дээр байгаа бүх амьд амьтдын биомассыг нийлүүлнэ шүү дээ. За энэ дотор л амьтд орж байгаа юм зүгээр бүгдийг нийлүүлж оруулаад ургамал одоо мод бүгдийг нь оруулснаас их цемент болно гэсэн. Энэ тооцоож байгаа юм. Өөрөвлөлт хүний бүтээсэн энэ бетон зурмаг бол бүх амьд амьтдыг нийлүүлсэн амьд амьтан гэдэг нь бүр ургамал муралд нийлснээс их цемент бид нар үүлдвэрлэх чам. За ийм чухал одоо бидний хэрэгэлдэг бүр баг уух ууж байгаа уснасаа их хэрэгэлдэг юм бүтээдэг юм байна. Яг тэгэхээр бид нар ингээрээ юу гэдэг вэхэр байшин тэндээ амьдрдаг тий. Одоо бид нар чи Улаанбаатар хотод чи бетон ширэнг бетонын ширэнг гэж бас нэрлээд хочлоод байгаа. Одоо конкрет гэдгийг чинь тэгээд анх аль улс бий болгосон? Яг зөв. Тэгэхээр энэ одоо конкрет буюу одоо конкрет бетон зурна. Одоо цемент л гэнэ л тий. Цементиг бол цементнээс илүү бүх бат бүх буюу одоо юу гэдгийг илүү чанаржуулсан цемент гэсэн үг шүү дээ. Илүү чанаржуулсан. Тэр цемент гэдэг маань өөр юу юм гэхээр шохоон чулуу, шавар, за гүлтгэн зэрэг ингээд холиод үсгэр их хоорондоо барьцсантай, барьцлалтантай чанартай юм бүтээтгэн гардгийг хаан байсан манай эртний өмнөх 3000 жилийн өмнө олоод мэдсэн байсан юм байна. За тэргээрээ мэдээж хэрэг асар их юм барьсан. За энэ соёлын шилэл мэдээж хэрэг Египтүүд ахын байна. За Египтүүдээс гадна мэдээж хэрэг үүний дараа грекууд ашигласан, ромчууд ашигласан. Одоо хүртэл ромчуудын бий болгож ирсэн цемент бол одоогийн цементээс илүү чанартай гэсэн тийм яриад юм байна л да хүмүүс. За гэхдээ ромчууд яг
яг тийм бол биш боловч ромчуудаас цементиг илүү сайн хийх нэг тийм арга ашигладаг бас нь галтуулын үнс нурам янз янз юм ашиглаж хольж шинээр юм шин төрлийн цементийн маркууд гаргаснаар бас их чадварлаг цементүүд гаргадаг байсан байгаа юм. За энэ бол мэдээж хэрэг тухайн соёл хэрэгжлийн бас хөгжлийг шууд илтгдэг зүйл нь ямар цемент ашиглаж живэ гэдэг нь гарч байгаа. Гэтэ бидний одоогийн ашиглаж байгаа цементийн одоо марк гэх юм уу аргачлал бол 1824 он сүүлд шинжилж хамгийн сүүлийн одоо технологи нь Portland цемент гэдэг энэ ойлголтыг 1824 онд анх одоо гаргаж ирсэн байгаа. За. Тэгэхээр 3000 оны үед бол Египтүүд энэ цементийг илүү бат бөх болох уу конкретер гэдэг имийг анх нь бүтээжсэн байна. Бүтээсэн гэж. Тэг тийм ч учраас тэдний тэр нэг агуу бүтээн байгуулалтууд өдгийг хүртэл наслаад бидэрт ирсэн. Тэ? Илгээхүү. За за за. За. Бидний амьдралыг за би нөгөө нэг төрөний юг цаасны талаар ахаад нэг хоёр хүн өгүүлбэр хэлчихэд дараах аргаар. Манай эртний 25-аас 220 он юм байл шүү. Зүүн хань улсад Хятадын зүүн хань гэдэг улсад анх тэр нөө ургамал болон олсны ийм нөө нэгтгсэн ийм анхны цаас гарсан. Тийм ч учраас зүүн ханийхан айгүйх хөгждөв ирсэн байдаг. Ягаад гэхээр эдгээр нөө маш үнэтэй. Тэр цаасыг нь л авахын тулд зүүн ханийхныг хамгаалдаг байсан. Зүүн ханийхан цаас үйлдвэрлэдэг учраас маш их баян байсан ч гэдэг юм уу. Ингэж явжсэн. За тэгээд ингээ Хятадын тэр нөө Цайлун гэж нэг хүн яриад байдаг штэ. Цайлун гэдэг хүний төшөмлийн анхны гаргасан энэ цаас бол зүүн хань улсыг тэгж актер хүчрхэжүүлсэн бол 8-р зууны үед бол энэ Хятадын цаасны үйлдвэрлэл исламаар дамжаад 11-р зуун гэхэд Европ төрөөд 13-р зуунд Испанд бол орчин үеийн цаасанд нэгэн төгсөн цаасыг бол үйлдвэрлсэн гэж ингэж үздэг юм байна. Тийм. За одоо тэгэхээр бидний амьдралыг өөрчилсөн гайхалтай бүтээлүүдийн нэг бол мэдээж цаг. Мэдээж цаг гэдэг ямиг бид нар би болгож цагийг ингээд нарийн тооцдог болсноороо бид нар яасан гэхээр хөдөлмөрийн хөлсийг өгдөг болсон. Хөдөлмөрийн хүнийг би болгосон гэж үздэг юм байна. Яагаад гэхээр цаг хугацаагүй байхлаар нөө боолыг ингээд утгахгүй ажиллаулдаг байсан. Өхөн өхтлэн тэ. Гэтэл одоо энэ цагийг ингээд хэмжиж болдог болсны дараагаар бол за чи өдөр тедэн цаг ажиллана шүү. Тэдэн цагта багтаагаад тэдэн энэ талбай юуг яаш шүү. Одоо хогийн ургамлыг түүн шүү ч гэдэг юм уу те. Хүний хөдөлмөрийг үнэлэх боломж гэдэг юм уу. Хүний хөдөлмөрийг одоо ингээд хугацаатай хязгаартай болгох энэ боломж бий болсон юм а гэж ингэж үздэг юм байна л да. Цагийг хэлж чадах төхөөрөмжүүд маш олон мянган жилийн ийм янз янз байсан. Одоо нарны цаг ч гэдэг юм ингээд янз янз байсан бол манай эртний өмнөх 2000-ад онд бол нөө шүмрүүд гэж ярддаг. За нөө манайхан бичиг үсгийг нь дуурайж авсан ч гэдэг юм ингээд ярддаг. За энэ эднэрийг болохоор ахаал нөө бабилончуудаас бас юутай эднэр гээл юм юм сурсан барьсан гээл тэдний зугтсан нөхдүүд нь байх ч гэдэг ингээд ярьждаг штэ. За энэ шүмрчүүд бидний өнөөх хүртэл хэрэгжилж байгаа 60 минут 60 секундын системийг анх зохион бүтээсэн. Энэ 60-ын систем гэдэг чинь шүүмруудаас гаргаж ирсэн гэж ингэж яриад байдаг. Энэ бол энэ нөхдүүдийн хийсэн зүйл. За мэдээж эртний цаг бол нар эсвэл усны хөдөлгөөнийг хянадаг байсан бөгөөд за тэрнийг ингээд цаг болгож ингэж үйлдэг байсан. Одоо жишээлбэл далайн эргэн улсууд бол далайн төрөлхийг цаг болгож ашигладаг байсан. Ус энд ирлээ. Тэдэн цаг болж байна. Ус нь энд ингэчлээ. За ус буцаад ирлээ. Тэдэн цаг болж байна гэдэг юм уу. Ингэдэг байсан бол одоо манайх шиг юм нэг далайгүй газрынхан бол нарны цагийг. Одоо манайх чи их гоё штэ. За тоонор нар ороод ирлээ. Одоо босоорой те. За ханы толгой төрлөө шүү. Үд боллоо шүү. Гэдэг ч юм уу те. Ингээд хоймрт оо нар хоймрт гарчлаа. Одоо ингээд энэс хойшод бол ингээд ажил амжихаа болчдөг байхгүй юу гэж ингэж ярьдаг. Тэгэхээр энэ бол бидний гэр бол өөрөө нарны цаг байсан. Гэр гэдэг чинь өөрөө цагийг заадаг байсан. Тийм ч учраас нөгөө ингэдэг штэ. Юу яасны дараагаар одоо нар буцлаа гэдэг те. Тийм. Нар наашллаа гэдэг. Одоо 12 сарын 22-нд буцаад нар наашллаа гэдэг штэ. Тэгээд тэрийг яаж хэмждэг? Нар наашлж байгааг яаж хэмждэг гэсэн чинь. Томны энэ нөгөө хүрээн дээр нэг арван чинэл нар ингэ хөдөлж идэг гинэ. Аа. Тон дээр анх нар тусч байгаа шүү дээ. Тэгэхэд нэг 10 удаа тавьсны хэмжээтэй өдөрт нэг удаа тэгж нар ингээд наашлаад байдаг. Тэрийг тооцсон байгаа байхгүй. Тэгэхээр нар наашлна гэдэг нь яаж байгаа юм гэхэлээр өдөрт нэг 10 чинээгээр
тон дээр тусгатай 1.10 тавьсан чинь нэгэр ингэж наашлаад ихсээд идэг. А ингэснээрээ бол өдр уртсч идэг те. Ингэснээрээ бол бид нар нөгөө нэг удахгүй хавар олж хаврын баяр болно гэдгийг ойлгож идэг. Хүмүүсийн сэтгэл санаа сэргэж идэг ийм учиртай байж л те. Тэгэхээр энэ цаг гэдэг зүйлийг хийснээр бол бид нар хүн төрөлхтөн бол бас үнэхээр их зүйлийг өөрчилжээ. За. Зэманы нэвтрүүлэгт амьдралын зөв хөвшил айдын шүдний өнсөйц хамтран ажиллаж байна. За, хоёр эднийх бол тэ Монгол улсад үйлдвэрлэж байгаа шүдний сойц. Монгол улсад үйлдвэрлэж байгаа шүү. Монгол брэнд тий. Тий, айдент гэд. За, ингээ яг би анх бол ингээ шинч хүүхдийн сойц биш юм уу гэд ингээсэн. За, тэгсэн чинь манай зохиолч айри шүдээ угааж үзчихэд ингээсэн. Энэ өстө дилдшгүй хүчтэй сойц байна. Тэ хүүхдийн шиг жижиг юм өртлөө хизээч ингээд нөгөө цаатал мадлыг угаалаа гэхэд ингээд налчиж шалчиждгүй юм байна. Тий. Тэгээд энэ сойцны чинь бас нэг онцлог юм хин би зүгээр дээр уншижээсэн. Юу гэхээр энэ нөгөө нэг мөнгөжүүлсэн юм байна. Сойцыг нь. А за. Тийм учраас нөгөө нэг юу аахгүй. Нянгийн эсрэг үйлчлэгээтэй ийм юм байна л да. Одоо мөнгөжүүлсэн нэг тал агуулсан гэдэг. Үс нь өөр энэ сойдны үснэ. Тийм учраас ням мөөгөнцрийг бол маш их сармагжуулдаг ийм үйлчлэгтэй гэсэн мэн шүү. За тэгэхээр Монгол хүний нүүрний бүтцийн онцлог болон өргөн шанаа, ирүү хоншорын шүдний ном, хавцар завж, шүдний байрлал зэргийг харгалзан сойдсны толгойг жижиг хэмжээтэй үйлдвэрснээр хамгийн арын шүдний гадаргууд ч хурч өнгөрийг үлдээлгүй маш сайн цэвэрлэх боломжтой бүтээгдсэн ийм сойц. Аа, тийм байхын ч жанцтай юм байна. За, стандарт сойцны үс нь хэд зөөлөн биш тул шүдний гадаргуудах өнгөрийн хоримтлыг маш сайн арилгадаг. Сойцны бариул хэсэгт нь гарт барихад эвтэйхэн хэрэглэхэд тухтай мэдрэмжийг олгодог. Япон стандартаар Монголд үйлдвэрлэж байгаа тул дэлхийн стандартад бүрэн нийцсэн бүтээгдэхүүн бол айдент гэдэг шүдний сойц байх нь шүү. Энийг угааж үзсэн үнэхээр бас тухтай эвтэйхэн мэлээ. Барихад ч гэсэн тэгээд нэрээ жижиг болохоор нөө араа хэсэг, арааны цаатал дээр угаахад нэр айгүй эвтэйхэн мэлээ. За, түрүүн хэлсэн сайдсны үс нь мөнгөжүүлсэн нэгдэлтэй нэгдэл агуулсан тул бусад бактерийн үсэлд үржлийг дарангуулдаг. За, энэ гамандаа ингэ хийж яхаар энэ сойдсон дотроо удаан байлгуул их тийм нянгийн үүр болоод тойрчдаг. Тэгэхээр тэрнээс хамгаалах юм тийш үйлдэлтэй юм байна. За, та бүхэн айдент шүдний сойц айдент цэг имэн гэдэг сайт байгаа юм байна. Айдент шүдний сойц гэдгийг бичих юм бол айдент гэдгийг нь бол англиар шүдний сойц гэдэг нь кириллээр бичиад эдний сошиал хаягийнх нь олоод илүү дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. За, шүдний сойцыг худалдаж авъяач гэдэг юм уу, өөрийнхөө худалдааны байгууллагаар зарыг гэж хүсэх юм бол 77-12-18-18 8038-18 гэсэн утсуудаар холбогдорой. Амьдралын зөв хөвшил айдент шүдний сойц бидэнтэй хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. За, түрүүн анжигах маань цаасны тухай яг ярьсан. За, тий. За, цаасыг ашиглах дараагийн нэгэн том хувьсгал мэдээж хэрэг хөвлөх машин байсан. За, энэ хөвлөх машин бол ерөөсөө бас хүн төрөлхтнийг тис өөр болгосон гэж хэлж бол болно. За, энэ хөвлөх машиныг бүтээсэн хүн бол Гутенберг гэж нэрлэдэг. За, тий. Гутенбергийн машин. Германд бүтээгдсэн анх 1436 онд хөвлөх машиныг Гутенберг зохион бүтээж байжээ. За, энэ одоо Гутенбергийн зохион бүтээлийн ачаар бид нэр одоо яг л 90-р онд интернет бидэнд яаж нөлөөлсөн шиг мэдлэг гэдгийг илүү хүртээмжтэй, илүү өгөөжтэй болгоход маш том хөвсөл байсан гэж хэлж болно. Ном гэдгийг хамаагүй хэлбэр, хамаагүй юм. Тэрнээс өмнө л бүгд бичээд гоё бичгтэй хүмүүс л одоо ингэ бүтээж маш хөвсөлтэй. Гараар хөвлөдөг байсан бол. Үсрээл баралдаг байсан. Баралдаг байсан бол. Гутенбергийн машин бол ерөөсөө ном гэдэг зүйлийг бүтээсэн гэж хэлж болно. За, орчин үеийн бидэг баг номыг бүтээсэн гэж хэлж болно. За, тэгэхээр 1436 онд Гутенбергийн машин буюу хөвлөх машин анх бүтээгдчихэжээ. За, Гутенбергийн машин бол маш олон инженерчлэлийг дотроо агуулсан байсан. Ахаад дээр нь энэ нэг хүний хөдөлмөрийг хөнгөвчлөх олон одоо механизмыг дотроо агуулсан байсан. Дээр нь төгс машин байсан гэдэг нь юу гэхээр хөвлөдөг, нугалдаг, хавцалдаг. Тэ энэ бүх зүйлүүдийг нь тооцоолсон байсан. Зөвхөн хөвлөд барлаад ингээд тавьчихдаг байгаагүй.
А энэ бол нугалтдаг, тэгээ тэрийгээ үддэг ч гэдэг юм уу те. Тэгээ хойдлыг нь цаваадж агаад хавцсан хийгээд ингэ тавьбал ном илүү гоё болох юм байна. Тийм учраас Гутенбергийн машин гарснаас хойш бол ном гэдэг зүйлийг бид нар шинээр мэддэг болсон. Гутенбергийн машин гарснаар номын сан гэдэг зүйл бий болсон. Гутенбергийн машин гарснаар номын бизнес гэдэг юм эхэлсэн. Тэ маш олон тэр номоо дагаад энэ чинь асар их мэдлэг түгээд түгж байгаа одоо хүмүүс хөгжиж байгаа дэлхий хөгжсөн яг хэлж байна тэ бид нар нөгөө нэг мэдлэгээ шеэрлж буюу мэдлэгээ хуваалцж эхэлсэн боддоор бид нар мэдлэгээ хуваалцж эхэлсэн а тэгэд энэ Гутенбергийн машина хэвэлсэн зүйл бол үнэн зүйл гэдэгт бол ингээд үнний туйл гэж нэг юм хэрэгтэй байсан шүү дээ бид нарт чи за бид хэдүүлээ юу үнэн гэж үздэг юм оо Гутенбергийн машинаар хэвлэгдсэн номон дээр байгаа зүйлийг үнэн гэж ойлгоно гэдэг ч юм уу ийм зүйлүүд хүртэл бий болж ижээ. Тэгэхээр энэ Гутенбергийн машин гэдэг бол бидний амьдралд яаж томоор нөлөөлснгийг бол ойлгоход маш амархан. Одоо бид нар одоо л бид нар ингээд интернет гээл тэ гар утас ухаалаг технологи гэж яриад байгаа. Эрхлээд байгаа болохоос шээ. Ерөөсө 20 жилийн өмнө бид нар хамгийн чухал биднэрт мэдлэг өгдөг зүйл маань бол ном сонин хэвлэмэл материалууд л байлаа штэ. Ерөөсө 20 30 жилийн өмнө шүү энэ чинь. Тийм л байсан. Тэгээд энэ хөгжил дэвшлийг хүргэсэн Гутенбергийн машинаар өнөөдрийн нэвтрүүлгийг өндөрлөе. Технологиудын төгсгөлийнх нь бол Гутенбергийн машин гэдэг энэ агуу бүтээл байлаа. За ингээд ийм сонирхолтой мэдээлдүүд олж ирж олон төмөнд хүргэсэн. Аригундаа маш их баярлалаа. Анжигаахтай их баярлалаа. За. За манай нэвтрүүл өнөөдрийн нэвтрүүлэгтээ Prime Meat брэндийн Prime чанартай үхрийн мах болон амьдралын зөв хөвшил Айдэнд шүтнээсээ цамтраа ажиллаа. Та бүхэн 15 цагаас цаг бүр ийхэн дүрдэг радио мэдээг хүлээж авцгаасараа 15 цаг 10 минутаас элдв шипи нэвтрүүлгийн шинэхэн дугаараа шууд хүлээж авцгаасараа. Баярлалаа бидэнтэй хамт байсанд маргааш илүү сонирхолтой гайхамшигтай ярилцлага үргэлжлүүлье. Баярлалаа.